Үшээ Тинүка яагаад ирэхгүй байгаа юм бол гадаа гараа тоглож байгаа. Харин тийм ээ, гадаа их тоглоод ороод малгайгаа өмсөхгүй ханиа түрээд эмзэгэлд хэвтэн ийм уун тэ. Тийм. Тэгээ яах юм? Тэгээд штий хичээлээсээ чөлөө авна. Тэгээд хичээлээсээ чөлөө аваад тэгээд хэвтчих юм бол хичээлээ сайн сурч чадахгүй штий. Харин тийм. Бүх хүүхдүүдээс хоцроод өсөг мөсгөө дотоо нүдэлж ш тэ. Тийм. Яг тэгэл Тинүка гадаа тоглож байгаа юм байна. Сайн уу хүүхдүүд ээ? Сайн. Би амар оройтод ирчихв. Зүгээр дээ, бид хэд яг чамайг яриад сууж ирсэн. Аа, тийм үү. Чи цаг агаараа мэдсэн үү? Мэдсэн. Та гурав. Үгүй. Оо, ийм хүм цээжилж чадахгүй. Би очиод цаг агаараа мэдээд ирлээ шүү дээ. Тийм үү? Тэгвэл би тэр хооронд чинь чамайг яриад, ангийнхаа хүүхдүүдийг яриад сууж явах чинь. Тийм ээ. Бас сахилгагүй хүүхдүүдийн тухай. Тий? Бас ханиад эмнэлэг тэгээд ийм Юу вэ? Юу эмнэлэг эмнэлэг яриад байгаа юм бэ? Чи малгай ороолттой түүж гадаа гарвал эм өвдөөд эмнэлгэд хэвтэнэ штэ. Би юу гэж тийм юм байд юм бэ? Охидууд минь. Чи буруу ярьж байна. Малгай ороолттой зүүх юм бол эмнэлэгт хэвтэхгүй байхгүй юу? Харин тийм ээ, тэрийг чинь л хэлж штэ. Малгай ороолтгүй гарах юм бол эмнэлэгт хэвтэнэ ш. Охидууд битгий чалчаад. Зүгээр цаг агаар хэлээ. За. Чи тэгвэл Ба маргааш Улаанбаатар хотод өдөртөө хасах 18 хэмээн хүйтэн байна. Харин шөнө тийм. Маргааш Улаанбаатар хотод шөнөдөө хасах 24 хэмээн хүйтэн байна. Тийм үү? Өдөр шөнөдөө хүйтэн байх юм байна тий гурваа. Тэгээд штий дулаалж чадахгүй бол амар таарах юм байна штий. Тэгээ бас цонхоо хаахаа мэдрэхгүй юу? За, баярлалаа чамдаа. Чи штий хоцорч ирсэн ч гэсэн цаг агаараа мэдэх гээл хоцорсон юм байна тий. Тийм ээ, одоо цаг агаараа хэлсэн юм чинь та дөрвүүлээ нэвтрүүлгээ дуусгах уу? Тийм. Баяртай.